64.48 гисэн батархай хэлбарчил. За бүгд энийг төрсөлч үтцэн. 64 байна. Нэг бүхлийг 64 хуваа. Нэг бүхэл зүйлтэхэр зурхна. За нэг бүхэл. Агадгүй чи нэг чихэр ч юм уу ямар нэгэн бүхэл зүйлт гэж бодж байна. За ингээд нэг бүхэл зүйлт зурлаа. Нэг хавтгай бүтэн чихэр байсан гэе. За үнийг 64% байна. Ийм бүхэл хавтгай чихэр байнгы. 64.48. За үүнийг 64-өнд тэнцүү хэсэгт хуваасан гэж төсөөлье. За би энд зурж байна. Идгэрэс 48-ыг нь авах. Тэгэхээр энэ 64-ийн 48 болно. За нийт талбайг 64-ийг 48 нь энэ нэг ягаан хэсгийн талбай. За энд ингэдэг бичээ. 64.48 үүнийг хэлбэрчлэн гэдэг нь хүр төр хуварыг нь баг таагаар илэрхийлнэ гэсэн эдгээр 48 боيو 64-ийг хэд хэдэрн бүлгэлснээр эдгээрийг хялбарчлах боломжтой болно. За үүний хийхин тулд 48 ба 64-ийн хамгийн их ерөнхий хувагчийг олох хэрэгтэй. Эдгэрийн хамгийн их ерөнхий хувагчийг олох нь. За 48-ыг хуваах хамгийн их тоо. Тэгэхээр ерөнхийдөө бүх хувагчийг нь бичих болох юм. 48 болон 64-ийн бүх хувагчийг нь жагсааж хүчил хоёуланд нь байгаа 16 байна. 48 тэнцүү 4-ийг үрчвэн 16, харин 64-ийг дөрөв үрчвэн 16-тай тэнцүү. За энэ үнөхээр сонирхолтой болж байна. 48-ыг ягаан өнгөөр зуръя. Үүнийг 16-аар нь 3 бүлэг болгож болно. За энэ нэг, энэ хоёр. За байжээ би тгширгэн зураахыг. 1 2 3 бүлэг. За энэ 16, энэ 16, энэ бас 16. Ингээд 48 болно гэсэн. 16 хэсгийг зурж болно. Тэгэхээр бидэнд 16 хэсэг байна. Гэхдээ энэ 16-г нийлээд нэг бүлэг болно. 16-аар нэг бүлэг, 16-аар нэг бүл ингэдэг 48. Одоо 64-ийг 16-аар 4 бүлэг болгоно. Тэгэхээр чинь 64-ийг харьяа энэ 16, энэ 16, энэ 16, энэ бас 16. Эдгээр нь бүгд тэнцүү урттай байх хэвээр. За, би жахахын цэвэрхэн зургийг ингэдэг 64.48 хэдтэй тэнцүү байна. Үүнийг бид хялбарчилж бичих хэрэгтэй байгаа. Анх байсан хэсгүүдээс 16 хэсэг бүрийг 1 бүхэл хэсэг гэж үзвэл 64.48 хэд болох вэ? За нийт 4-өөс энэ 1 хэсэг, 2 хэсэг, 3 хэсэг болно. Энэ тэнцүү 4.3 болно. За үүнийг бол шууд математик бичлэгээр бичсэнийг ойлгож байгаа гэж найдаж байна. Үүнийг үржигдэхүүн болговол 48 тэнцүү 3-ыг үржих нь 16. 64 нь 4-ийг үржих нь 16 болно. Идгээр нь хураагддах нь. Ингээд энэ бол 4-ийн 3-ыг үржих нь 16-ны 16-тай тэнцүү байх нь. Энэ нь үнтэй тэнцүү. 16-ны 16 нь 1 тэгээд 4-ийн 3 үлдэнэ. Хэрвээ 48 ба 64 нь хоёулаа 16-д хуваагддаг гэдгийг мэдээгүйсэн бол үүнийг алхам алхмаар нь хийж болно. Бид энэ анх 64.48г хөрсөн. За гол санаа нь альва боторгын хүртүүрийг ямар нэгэн тоогоор үржүүлж эсвэл хуваасан бол хуваарийг мөн уха тоогоор үржүүлэх эсвэл хуваах хэвээр байдаг гэх санаа хэрэгтэй. Хүртүүрийг за 2-т хуваая. Тэгвэл хуваарийг ч бас 2-т хуваах хэвээр. Тэгэхээр 2-ыг авч үзье. Эдгээр нь хоёулаа 2-т хуваагдана. Хоёулаа тэгш та байх тийм үү? Ингээд 32 нь 24 болно. За энэ 2 тоон хоёулаа ахаад 2-т хуваагдана. Үүнээс их тооч байна. Тодорхой бол хоёул нь 4-т хуваагдал. За магадгүй хоёлаа 8-т хуваагдаж байгааг мэдэхгүй байгаа тохиолдолд эхлээд дөрөвтөө хувааж болно. Хүртүүрийг дөрөвт хуваагаад 6 гарна. Хуваарийг мөн ижил танд хуваах хэвээр дөрвт хуваал 8 гарна. Ингээд 64.48 нь 32.24 буюу 8.6 та тэнцвэн. Эдгээр нь хоёулаа ахаад хоёртын хуваагдна. Хүртврийг хоёр туваа бол 3 гарна. За хуваарыг хоёр туваа бол 4 гарна. За үүнээс цааш хэлбэржлэх боломжгүй учраас 3 ба 4-ийн хамгийн их ерөнхий хуваагч нь 1 байна. Ийм учраас цаашаа хэлбэржлэхгүй. За нэг иймэрхүү арга байна. Гэхдээ үүнийг бод хамгийн ихэлбэр бөгөт хурд арга нь хоёуланг нь шууд 16-д хуваах юм. Хоёуланг нь 16-д хуваана. Ингээд 4/3 гарна. Хүртэл ба хуваарийг 16-д хувааснаа жигнмэг нэ 16-ын жижиг хэсгийг нэг том хэсэг болгож байна гэсэн үг юм. Тэгэхээр 64 жижиг хэсгийг дөрвөн том хэсэг болгоно гэсэн. Харин 48 жижиг хэсгийг гурван том хэсэг болгосон байна.